Компьютерийн инженерчлэл. Ухаалаг төхөөрөмжийг хэрэглэгч биш, бүтээгч нь байхыг хүсэж байна уу? Тэгвэл компьютерийн инженерчлэлийн хөтөлбөр танд яг тохирно. Энд та өөрийн зохион бүтээсэн системээ програмчлах чадвартай болно. Онолын мэдлэгээс гадна бодит төсөл дээр ажиллаж үйлдвэрлэлийн орчинд дадлах юм. Сургалтын хөтөлбөр нь олон улсын жишигт нийцсэн тул гадаадын их дээд сургуулиудад үргэлжлүүлэн суралцах, технологийн салбарт ажиллахад шаардлагатай ур чадварыг олгоно. Энэ бол Монголд болон дэлхийд эрэлттэй өндөр цалинтай мэргэжил юм. Та өөрийн санаагаа технологийн стартап болгон хөгжүүлэх боломжтой. Манай оюутнууд FPGA, хиймэл оюун, үүлэн тооцоолол зэрэг лабораторид дадлага хийдэг. Монголын томоохон компаниудтай хамтран дадлага хийх боломжтой. Манай төгсөгчид AI, програм хангамж, сүлжээний инженер, чип дизайны чиглэлд ажиллаж байна. ABU Robocon, Kansat, электроникийн олимпиад зэрэг тэмцээнд оюутнууд амжилттай оролцдог. За, компьютерийн инженер мэргэжил нь за өнөөдрийн орчин үеийн хүмүүсүүдийн амьдралд илүү хэрэглээ болж орж ирж байгаа, удирдлагагүй, жолоочгүй өөрөө явдаг машин, эсвэл хагалгааг эмчгүйгээр шууд хийдэг дурангийн хагалгаа, эсвэл робот эмчийн хагалгаа гэх мэт системүүд. За, дээр нь болохоор IT төхөөрөмжүүд, хиймэл оюун ухаанд суурилагдсан компьютерийн удирдлагатай системүүдийг зохион бүтээх, за тэдгээрийн хардверийн түвшинд зохион бүтээхээс гадна удирдах компьютерийн программыг нь бичиж хөгжүүлэх гэх мэт зүйлүүдийг бол сурдаг мэргэжил. За, энэ мэргэжлээр сурснаараа зөвхөн мэргэжлийн ур чадвар олохоос гадна тухайн системээ захиалах, хэрэглэгчийнхаа шаардлагыг ойлгох, хэрэглэгчдээ хийж байгаа системээ тайлбарлах гэх мэт зөөлөн ур чадваруудыг суралцсан. За, багаар ажиллах, өөр мэргэжлийн хүмүүсүүдтэй хамтарч ажиллах гэх мэт ур чадваруудыг бол эзэмшинэ. За, энэ хөтөлбөрөөр сурснаараа хүний хүчин зүйлээс үүдэлтэйгээр орчин үеийн техник хэрэгслээр гардаг алдаануудыг багасгах, илүү найдвартай ажиллагаатай системүүдийг зохион бүтээх ур чадвартай болно. За, ийм учраас компьютерийн инженер мэргэжлээр суралцахыг 12 дугаар ангиа төгсөж байгаа сурагчдад бол уриалж байна. Тэд шинэ инновац бүтээж технологийн гарааны бизнесийг хөгжүүлж байна. Ирээдүйгээ өнөөдрөөс бүтээ. Компьютерийн инженерчлэлийн хөтөлбөрт элсээрэй.